Энэхүү авцам нь Монгол Улсын ерөнхийлөгчийн санаачилсан хүнсний хангамж аюулгүй байдал, үндэсний хөдөлгөөнийг үр дүнтэй хэрэгжүүлэх, улмаар хүнс үйлдвэрлэгч, экспортлогч орон болох бодлого зорилтыг хангахад чухал үүрэг гүйцэтгэх хөгжлийг тэтгэсэн дэд бүтц болох юм. Мөн авцамыг дагсан үйлдвэрлэл үйлчилгээ өргөжин тэлж, орон нутгийн хөгжил хийгээд иргэдийн амьдралын чанар сайжрах нөхцөл бүрдэнэ гэж үзэж байна. Авцамын ажлыг чанартай шуурхай явуулахад улсын төсвийн санхүүжилтээс гадна нэмэлт их үүсвэр шаардлагатай гэдгийг онцоллоо. Иймд холбогдох яам агентлагуудтай хамтран ажиллаж байна гэлээ. Зам бүтээн байгуулалт сар гарын хугацаанд үргэлжилж одоогоор 4-17.1% явж байна. Энэ жилийн төсөв дуг нь 25 тэрбум төгрөг тусгагдсан байсан чинь хэмнэлтийн хувь заа энэ ковидтэй холбогдлоо хүндрэлүүдээ шалтгаалагдаад тодорхой хэсэг нь хасагдсан. Гэхдээ одоо батлагдад үлдсэн 15 тэрбум төгрөгийн хэмжээний компаниуд үйл ажиллагаа бол ер нь боломжийн их хэмжээнд явуулж байна. Бидэнд бас хэрэв санхүүжилтийн тасалдуулахгүй шиг явуулаад байвал төсвийн одоо хугацаа нь бол 2015 дуусах ёстой. Энэ компаниуд энэ ирчээр ингээд төв санхүүнд тасалдахгүй яваад байвал бараг 10-24 онд ч дуусах боломж бий гэж ярьж байна. Тэгэхээр энэ нэгэн төвийн компаниудын зүгээс өөрснөө юм санаачлагтай итгэвчтэй үйл ажиллагаа явуулж байгаа нөхцөлд энийг бас бид нар төрөөс төсвийн зүгээс сайн дэмжих хэрэгтэй байна гэж харагдаж байна. Одоо 23 оны төсвөд бол нэг дор аж нэг 54 төрөв тусч байгаа. Төвлөрийн ажлын ер нь бол гол хэсгийн нугалчхан. Тэгээд цаана нь бол хатуу хөшлөгөр хүчих ажил нь үлдэн тэр нь бол зам ихний хувьд бол хамгийн төвхтөө биш ажил нь. Гол ажил нь ерөөсөө замын ажил чинь газар шороо суурэ бэлдэх эндээ л хамаг цаг хугацаа хүч хөрөнгө нь зарцуулагддаг юм ажил та. Тэгээд нэгэнт энэ нүгэ хийчихвэл одоо төсөө хугацаанд ашиглалтанд орчих واخ гэж бодож байна. Нутгийн иргэдийн хувьд зам дагаад хөгжил ирнэ гэж үзэж байна. Энэхүү зам нь зөвхөн Төв аймаг төдийгүй Монгол улсын хөгжилд ч бодит хөрөнгө оруулалт болно гэдгийг улсын хурлын гишүүн Энхолт онцолсон юм. Яг хүчин чадалтай таарсан хэмжээгээр хийгээд өгөл юм хурдан явж болдго юм байна гэдгийг ингэж харуулж байгаа нэг жишээ энэ боллоо гэж би бодож байна. Одоо энэ сар гарын хугацаанд тэгэхэд зөндөө ажил амжилтсан байна. Би эднэрийг бол зүгээр бид нар өнөөдөр чигдэр явж үзээд мэдж байгаа зүйл биш. Нутгийн иргэж хүртэл хэлж байна. Ерөөсөө зам эхлэнэгээ 4 жил ярьсан. Зүйлдээ бүр зургийн төсөв батлагдсны дараа 4-5 жил яригчаар итгэхээ байж эхэлсэн л дээ. Тэгсэн чинь энэ жил ингээд эхлээд яваад тэгээ богино хугацаанд ийм бол хүртэмжтэй бас мэдгэдэхгүй зүрдэнд төрсэн байгаа нь бол ялангуяа нутгийн иргэдэд ч гэсэн мэдрэгч дээ. Тэр хүмүүс өөрснөө тэгж ярьж байна. Тэгвэл манайх үнэхээр замтай болох юм байна, сайхан болох юм байна. Ачаа тээвэрл бүх юм бол зам дагаж хөгжилт ирнэ гэдэг шиг маш их том хөв нэмэртэй ажиллаулж байна. Тэгээ зөвхөн бидэнд бишээр энэ бүс нутгтай юм том арга хэмжээ болж байгаа болохоор их баяртай байна гэсэн асууд бол олон байна. Хэрвээ та нар энгийн хүмүүстэй уулзаад ярил бүгд л их тийм өндөр сэтгэлтэй байна. Авцамын барилгын ажил үндсэн 4 хэсгээс бүрдэж байна. Улаанбаатар Арвахир чиглэлийн авцамаас Угтаал Цайдам сумын 1-р баг хүртэлх 32.5 км авцамын барилгын ажил 17.1%. Угтаал Цайдам сумын 1-р баг Угтаал Цайдам сумын төв хүртэлх 18.1 км авцамын ажил 8%. Угтаал Цайдам Заамар Цэл сумын төв хүртэлх 23.6 км авцам 4%. Угтаал Цайдам сумын 1-р багаас Заамар сумын төв хүртэлх 46.4 км авцам болон Угтаал Цайдам сум 2 км автсан 6% үргэлжилж байна. Энэхүү замын ажил 2025 он гэхэд бүрэн дуусаж ашиглалтанд орно.